Монгол банк үзүүлж байна. Санхүүгийн боловсрол гэж юу вэ? Яагаад чухал вэ? Санхүүгийн боловсрол гэдэг нь энгийнээр ойлголбол иргэн өөрийн нөхцөл байдалд тохируулан санхүүгийн зохистой шийдвэр гаргах, арга хэмжээ авч хэрэгжүүлэхэд шаарддаг мэдлэг, чадвар, хандлагыг хэлнэ. Энд мэдлэг гэдэг нь иргэн хувийн санхүүгийн талаар ойлгодог байх. Өөрөөр хэлбэл хувь хүний санхүүгийн шийдвэр гаргалтанд ашиглах ойлголтыг хэлнэ. Чадвар гэдэг нь санхүүгийн талаарх мэдлэгээ өөрийн санхүүг удирдахад ашиглах. Хандлага гэдэг нь хувийн санхүүгийн шийдвэр гаргахдаа өөртөө бүрэн итгэлтэй байх буюу эзэмшсэн чадвараа дадал болгохыг тус тус хэлнэ. Санхүүгийн боловсрол дээшилснээр та өөрийн мөнгөө зөв удирдана. Та өөрийгөө санхүүгийн эрсдлээ хамгаална. Тухайлбал найдваргүй зээл, санхүүгийн залилан, гинтийн хохирлоос та өөрийн болон өрхийнхөө орлогыг нэмэгдүүлж зардлыг хэмнэнэ. Таны санхүүгийн шийдвэр гаргалт оновчтой болно. Санхүүгийн үйлчилгээний салбар. Хэрэглэгчдийн мэдээлэл сайжирч, идэвх нэмэгдснээр тохирсон санхүүгийн бүтээгдэхүүн үйлчилгээ худалдан авах нь гэсэн. Ингэснээр санхүүгийн байгууллагын үйл ажиллагааны цар хүрээ өргөжин, санхүүгийн байгууллагуудад хандах иргэдийн гомдол багасна. Нийгмийн эдийн гарах бодит үр дүн. Санхүүгийн хүрт дэмж нэмэгдэнэ. Санхүүгийн залилан, мэхлэлтээс урьдчилан сэргийлэх явдал нэмэгдэж, түүнд өртөх иргэдийн тоо буурна. Иргэдийн хадгаламж нэмэгдэж, үр багасна. Хөрөнгийн зах зээлд оролцогчд нэмэгдэнэ. Ятуурл гинт хэрэг буурна. Дэлгэрэнгүйг www.sankhugiinboluvsrol.com-ийн сайтаас хүлээн авч үзнэ үү. Бид энэ удаад Монгол банкны ховд аймаг дахь салбарын захирал Бат Эрдэнтэй ярилцах гэж байна. Тэгэхээр Монгол банкны зүгээс олон нийтийн санхүүгийн суурь мэдлэгийг дээшлүүлэх хөтөлбөрийг хэрэгжүүлсэн энэ хөтөлбөрийн талаар та бас мэдээлхгүй юу? За, Монгол банкнаас иргэдүүгээ чиглэсэн олон төрлийн үйл ажиллагаа явуулдаг. Энэ он гасар бол Монгол банкнаас мөнгө хөрөнгийн соёлтой хэрэглээ аяныг 2 сарын хугацаанд хэрэгжүүлсэн байгаа. Энэ аяны хүрээнд ард иргэд маань Монголын үндэсний мөнгөнд тэмдэгт болсон төвөргтэйгөө ариг гамтай соёлтой харьцах мөнгөө яаж хэрэглэх вэ гэх мэтэр болвол аяны үрдэн манд бол хэрэгц гарсан байгаа. Үүнээс залгаад бол Монгол алт хөтөлбөр алт хоёр аяны арга хэмжээс явагдаж байна. Энэ аяны хүрээнд бол бид бичлэг уурхай эрхлэгчид болон налтны компани уурхай компаниудтай бол Монгол банкнд Монгол алтаа тушаац хай гэсэн ийм аяныг бол өрнүүлээд ажиллаж байна. А одоо 12 сарын 2-оос эхлээд Монгол банк олон нийтийн санхүүгийн суур мэдлэгийг дэвшүүлэх аяныг бол хэрэгжүүлж эхлэх гэж байна. Энэ аяны хүрээнд бол санхүүгийн боловсрол ийм аяныг бол эхэлж байгаа юм аа. Үүнийг Монгол банк, Сангийн яам, Боловсрол шинжилгээ ухааны яам санхүүгийн зохицуулгаар хамтран хэрэгжүүлж байгаа. Үүнийг хэрэгжүүлэхийн тулд бол Ховд аймагт Монгол банкны салбар нь Ховд аймагт үйл ажиллагаа явуулдаг орон нутгийн төрийн болон төрийн бус байгууллагууд мөн арилжааны банкуудын салбаруудтай хамтран энэ аяныг бол хэрэгжүүлэх юм аа. Үүнийг бол эхний эйжент бол бид нэг 6 үе шатаар хэрэгжүүлэх тийм үдирдэмж төлөвлөгөө гаргасан байгаа. Нэгдүгээрт бол сурагчдыг одоо санхүүгийн мэдлэг олгох, хоёрдугаарт нь залуучууд санхүүгийн суур мэдлэгийг дээшлүүлэх, санхүүгийн боловсрол олгох. Үүнд бол одоо залуучууд, залуу гэр бүл, дараачих нь орон нутгийн иргэд санхүүгийн мэдлэг боловсролыг олгох. Үүнд бол захтар худалдаа 8 эрхэлдэг болон тийм орон нутгийн иргэдэд бол төрийн болон төрийн бус байгууллагууд дамжуулан санхүүгийн боловсрол олгох гэсэн. Дараачийн дугаарт нь болохоор цахим мэдээлэлэр болон хэвлэл мэдээллийн байгууллагуудаар иргэд олон нийтэд бол энэ санхүүгийн боловсролыг сургалц сурчлагыг болоод хөргөх гэсэн ийм үндсэн 3-4 шатаас гадна үнийг хамгийн эцэст нь энэний үр дүнг төгнөх судалгаа шинжилгээ хийх гэсэн ерөнхийдөө ийм цогц байдлаар бол энэ санхүүгийн боловсролын аяныг бол хэрэгжүүлэхээр өдөр төлөвлөгөө гаргаад ажиллаж байна. Тэгэхээр санхүүгийн боловсрол олгох аянга хэрэгжүүлж эхэлснээр ер нь үр дүнгийн яаж төгнөх вэ? Ер нь ямар үр дүнд хүрнэ гэж бас үзэж байна вэ? За, иргэдийнхээ санхүүгийн боловсролыг дээшлүүлснээр одоо Монгол улсын эдийн засгийн тогтвортой байдлыг хангахт бол нөлөөлнө гэж үзэж байгаа. Иргэд нь санхүүгийн мэдлэг боловсролтой байх юм бол тэр хэмжээгээр бол Монгол улсын санхүүгийн эдийн засгийн чадамжид бол нөлөөлнө. Ингийн тулд бол бид иргэдтэй бол тийм орлого зарлагаа яаж төлөвлөх, яаж хурамтал бий болгох, одоо хувь хүн болон өрхийн орлогоо тийм зарлагаа орлогоо яаж хурамтал бий болгох, хэрэг мэдлэгч болоо санхүүгийн наадсахын мэдлгүүд олгоно. Мөн инфляци гэж юу юм, мөнгөний ханш тийм
одоо шүд зээл авахтай шүд зээлийн бодлого одоо ямар зөвлөлтөөр яаж зээл авдаг гэх мэтчлэгээр бол санхүүгийн мэдлэгүүдөд дээшлснээр хүн бол одоо мөнгөн санхүүгийнхаа юу бол зөв төлөвлөж альва нэгэн эрсдлээс хамгаалах мөн санхүүгийн одоо өндөр ашиг орлого олох ч юм уу гэх мэтчээр бол үрдэн бол гарнаа. А энэ бол цаашдаа Монгол Улсын санхүүгийн эдийн засгийн тогтвортой байдал бол нөлөөлнө гэж бодож байгаа. Монгол банк үзүүлж байна. Санхүүгийн боловсролын үндсэн ойлголтууд. Хүн бүрээ санхүүгийн боловсролтой байх нь яагаад чухал вэ? Санхүүгийн боловсролын суурь ойлголтоос танилцуулж байна. Орлого зарлагаа төлөвлөх, санхүүгийн олон төрлийн бүтээгдэхүүний талаар мэдээлэл авах, үнийн өсөлт ба ханш таны худалдан авах чадварт хэрхэн нөлөөлөх, зээл авахтаа юуг анхаарах, хөрөнгөлийн ач холбогдлыг ойлгох, мөнгө хэрхэн удирдах зэрэг нь эргэн таны санхүүгийн боловсролоос ихээхэн хамаарна. Та санхүүгийн боловсролын ойлголттой болсноор төсөв болон санхүүгийн төлөвлөлт хийдэг болно. Мөнгө өсгөх, үн цэнийг нь алдахгүй байх, найдвартай гэдэг үүднээс хадгаламжийг чухалчлан. Авсан зээлээ ухаалаг ашигладаг болно. Хөрөнгө оруулалт нь мөнгө олох чухал их үүсвэр гэдгийг мэддэг болно. Урьдчилан тооцоолсноор санхүүгийн эрсдлээс өөрийгөө болон гэр бүлээ хамгаалах болно. Таны санхүүгийн мэдлэг сайжрах нь эдийн засгийн бодит өсөлт болон ядуурлыг бууруулахад чухал нөлөөтэй. Мөн хэрэглэгчид, засгийн газар, төв банк, бусад санхүүгийн зохицуулах үүрэг бүхий байгууллагууд, боловсрол олгогчид, ажил олгогч болон сайн дурын зэрэг олон байгууллагуудад ашиг тусаа өгдөгөө. Дэлгэрэнгүйг www.sankhuugiinboluvsrolcgiin сайтаас хүлээн авч үзнэ үү.